ер нь бол засгийн газрын Монголын төрийн хамгийн гол хэцүү бэрхшээл үүрэг бол ажлын байр бий болох л гэж байгаа шүү дээ. Ажлын байр бий болох явдал бол ер нь улс орнуудын хамгийн том засгийн газрын том зорилго. Энэ утгаараа хөдөлмөрийн яамаа өндөрт өргөжөөж, ойлголцлыг өндөрт байлгажээж засгийн газрын ажил урагшаа явна. Мөнгө олно гээл таврагаал давхаал байдаг, татвар хураана гээл таврагаал давхаал байдаг. Ажлын байраар л эцсийн ажлын дүгндэг. Тэр утгаараа хөдөлмөрийн яам бол ажил олгогч эзэд буюу бизнес эрхлэгчтэй, мөн ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүстэй л харилцааг тогтоодгоро бусад яамдуудаас ялгаатай. Энэ дээр нь онцгой анхаарч ажиллах хэрэгтэй байна. Тэгээ миний хэлэх гээдсэн түрүүн санаа бол гадаадад байгаа энэ олон ажиллаж байгаа амдирдлаад итгээд ар гэрээ тэжээж явж байгаа усуд бол Монгол улсын үндсэн капитал том одоо турш